Бүтээгдэхүүний нэр, хүндэтгэлийн багц, бүтээгдэхүүний иж бүрдэл, арвайтай сүүтэй цай, чицэргантай чихэр өвстэй цай, эгүү шинтэй цай. Бүтээгдэхүүний онцлог. Монгол орны онгон зэрлэг байгалаас төвөрлөж бэлтгэсэн эгүү шин, чихэр өвс зэрэг эмд ургамал болон эх орныхон үржил шинт хөрсөн дургасан арвай будаа, чицэрган жимсний ач тусыг өдөр тутам хэрэглэх боломжтой бүтээгдэхүүн болгон зах зээлд нэвтрүүлэн хэрэглэгчдийн таашаалд нийцсэн онцлог бүтээгдэхүүн болсноор хэрэглэгчид онц брендийг сонгох болсон юм. Эрүүл мэндийг дэмжиж, биеийн энергийг сэргээх энэхүү цай нь найрлагадаа олон төрлийн ургамал агуулсан дархлаа дэмжих, биеийг хоргиожуулах үйлчилгээтэй. Цэвэр байгалийн гаралтай орцтой, химийн нэмэлт бодисгүй, хугацаа уртасгагчгүй, лабораторийн шинжилгээгээр баталгаажсан. Эгүү шин удвал цэцгийн цай. Сэлэн аймгийн нутгаас түүсэн эгүү шин, чихэр өвс болон бусад энд ургамлаар баяжуулан үйлдвэрлэсэн зөөлөн тансаг амттай эрүүл мэндийн цай юм. Цайны ач тус нь ходоодны үйл ажиллагааг дэмжих, нойргүйдлийг багасгах, цэр ховхлох, шингэлэх, уушиг цээжний өвчин дарах, цөс хөөх, улаан хоолойн сөөргөө болон цээж гашуу оргих, дотор муухайрах зовуурийг намдаана. Элэг бөөрийн үйл ажиллагааг дэмжих, биеэс хорт бодисыг гадагшлуулах, хатиг болон яр шархны эдгэрэлтийг хурдасгана. Эзэгтэй цай. Булган нутгийн үржил шинт хөрсөн тариалсан арвай буудаан гурлаар баяжуулсан энэхүү цай нь эслэгээр баялаг өдөр тутмын үнд цайнд хэрэглэхэд тохиромжтой. Орц найрлага, халтар арвай болон цайны хандаар баяжуулсан сүүтэй цай. Ач тус биеийн дархлааг сайжруулж, ядаргаа тайлах, гүрвэлзэх хөдөлгөөн сайжруулна. Ашигтай бактерийн фермент агуулагддаг. Элгэнд ач тустай хорт бодисыг биеэс гадагшлуулна. Чицэргантай, чихэр өвстэй ногоон цай. Чицэрган болон бусад энд ургамлаар баяжуулсан энэхүү аахта шаргал цай нь аршаа мэт ундаа булмаа. Орц найрлага, чицэрган, чихэр өвс, ногоон цай. Ач тус дархлаа дэмжин. Амьсгалын замын өвчлөлөө сэргийлнэ. Биеэс хорыг гадагшлуулна. Өдөр бүр аяга онц брэнд цай ууж эрүүл амьдралын хэв маягаа дэмжээрэй. Гэр бүлийн гишүүн бүрт зориулав.